Сайн сонирхсан үзэгчдээ Монгол коммент нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үзэгч та бүхэнд хүргэж хэлбэн боллоо. Өнөөдөр 2018 оны 6 дугаар сарын 4-ний өдөр Улаанбаатар хотод даваа гараг болчихсон 18 цаг тэг 2 минут болж байна. За ингээд өнөөдрийн нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ гамбайр миний би хөтлөн явуулахаар болсон. Учир юу гэвээс за манай нэвтрүүлгийн үндсэн хөтлөгч Батбэлэг болон Пүрэв жаргаларын хувьд бол албан томилолтоор за явсан байгаа. За өнөөдөр багтаж одоо оройдоо багтаад Улаанбаатар хотноо хүрэлцэн ирнэ гэсэн ийм мэдээтэй. За маргаашнаас эхлээд Батбэлэг Пүрэв жаргал хоёр маань нэвтрүүлгээ за хуучин хэвээр нь үзэж та бүхэндээ мэдээллийг бол хүргэх болно. Тэгэхээр үзэж та бүхэн ямарваа нэгэн байдлаар санаа зовж за тэр хоёр хайчваа гэдэг асуултыг байн надаас бүү асуугаараа тэр хоёр бол албан ажиллаар бас Улаанбаатар хотоос гарах ажилдаа явсан байгаа учраас за өнөөдөртөө амжиж ирээгүй маргаашнаас буюу мегмар гаргаас эхлээд Монгол коммент нэвтрүүлэг үзэж та бүхэндээ үргэлжлүүлэн за урдын байдлаар хүргэх болно гэдэг сонслог хэлье. Ингээд өнөөдөр өрнөсөн зарим үйл явдлуудыг бас үзэж та бүхэндээ бас цохон тэмдэглэж онцолж мэдээлэхээс өмнө нэвтрүүлгийнхаа урайг хэлээд мэдээлэлд орё гэж. За Монгол коммент нийтцгээе. За тэгэхээр өнөөдөр үзэгчтэй хүргэх мэдээлэл олон байна. За юуны өмнө би энэ цагдаа шүүхтэй холбоотой мэдээллийг онцлог хүргэе гэж бодлоо тодруулж хэлэх юм бол шүүхээс мөнх жаргал Амарбат нарт хөлийн хориг тавьжээ гэдэг мэдээллийг за чухал цэгийн сайт дээр онцлог бичсэн байна. Тодруулж хэлэх юм бол эдгээр хинбэ гэвэл Эрдэнэ үйлдвэрийн хуулийн хэлцээний дараа гарсан мөнх жаргал худалдаа авалтын хэлцээний дараа гарсан Амарбат батлан даалтанд гарсан байна. Тодруулбал Сүхбаатар дүүргийн эрүүг гэргийн анхан шатны шүүхээс мөнх жаргал Амарбат нарын цагдын хориг талсан сэргийг гаргах хэмжээг өөрчилж хязгаарлалт тогтоох шийдвэр гаргасан билээ. Улмаар мөнх жаргал Амарбат нарт 5 дугаар сарын 31-нд сулласан байгаа хөлийн хориг мөн тавьсан байна гэсэн ийм мэдээлэл байна. За эдгээр хүмүүсийг яагаад онцолж байна гэхээр эдгээр хүмүүс бол нөгөө Эрдэнэ үйлдвэрийн за нэг барьцаан тавьсан гэх асуудалтай холбогдуулан за шалгагдаж байсан. За тэгвэл яг эдгээр хүмүүстэй зэрэгцээд нөгөө хоригдсон Монгол улсын сангийн сайдаар ажиллаж байсан за баяр цагт болон за ерөнхий сайдаар ажиллаж байсан баяр за сайхан бэлэг нарыг одоо цагдын хорих хугацааг сонгох хэсэг асуудалтай холбоотой хурлаа за шүүх хурлууд бол өнөө маргааш шүүх бол холбогдох шүүхүүдээр бол болно гэсэн ийм мэдээлэл байгаа. Энэ ч үднээс энэхүү мэдээллийг үзэж та бүхэндээ бас онцолж хүргэж байна. За дараагийн хүрэх үйл явдлын мэдээ бол Ньюсгийн өмнө дээр гарчихсан байлаа. Өнөөдөр бол улсын их хурл цуудалтай намын бүлгүүд дотроос Монгол Ардын нам бүлэг хуралдаж мэдээлэл хийсэн харин арчилсан намын хувьд бол хаалттай хуралдаж байна гэсэн ийм мэдээллийг өгч байгаа. Монгол Ардын намын бүлгийн хувьд бол өгч байгаа мэдээлэлээс юу гэсэн бэ гэхээр улсын их хурл дахь Монгол Ардын намын бүлэг үдээс өмнө хуралдаж арилжааны банкуудыг дахин санхүүжүүлэх хуулийн төслийг хаалттай хилцсэн. Тэгвэл үргэлжлүүлэн дээрх асуудлаар яг одоо хаалттай хуралдаж байна. За банктай холбоотой тоо баримтууд яригдах учраас хаалттай хилцэж байгаа гэдгийг бүлгийн гишүүд хэлж байна. Тус хууль батлагснаар банкуудыг дахин хөрвүүлэх эрх зүйн шинэ орчин бий болно гэдгийг улсын их хурлын гишүүн Содатор тодтогсон. Өөрөөр хэлбэл банкуудад өөрийнх нь хөрөнгө дутагдах үед яаж эрх зүйн санхүүжилт за үзүүлэх вэ гэдгийг тодорхойл болгох юм байна. Арилжааны банкуд 500 тэрбум гаруй төгрөгийн өөрийн хөрөнгийн дутагдал байгаа гэдгийг хэлж байсан байна. За энэ дутагдлыг хэрхэн нөхөх төлөвлөгөөг банкудаас Монгол банкнд ирүүлсэн. Энэ мэдээг яагаад хүргээд байна гэдгийг үзэж та бүхэн бас хараарай. Юу гэж хэлэх гээд байна гэхээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны банкуудын актив хөрөнгө гэж байдаг. Энэ хөрөнгийн хэмжээ ерөнхийдөө бол дундарч гисэн зарим нь бол актив хөрөнгөнд хүрч чадахгүй байгаа гэсэн ийм мэдээлүүд гарч байгаа. Яагаад хүрэхгүй байгаа вэ гэхээр эдгээр банкуд за өөр бусад бизнесийг санхүүжүүлсэн санхүүжилтээ буцааж олгож авалж аваагүй зээлээ иргэн төлөлт муутай байгаагаас болоод за актив нь буурчихсан гэсэн ийм мэдээлэл байдаг юм билээ. Нөгөө талдаа за Монгол банкаас за улсын хурлаас тодорхой хэмжээнд за банкуудын актив өсгсөнтэй холбоотой гэсэн тайлбар бас явагдаад байгаа. Тэгвэл за ингээд актив нь хүрэхгүй байгаа банкуудын шаардлагатай мөнгийг төр өгнө гэсэн ийм хардлагт ороод ирчихэж байгаа. Бид нар яагаад энэ арилжааны банкуудын за дутагдaltaй байгаа мөнгийг Монголын төр өгөх ёстой юм бэ гэдгийг асуух хэрэгтэй. Өнөөдөр арилжааны банкуд иргэдээс хангалттай хэмжээний татвар хураамжийг авч байна. Иргэдтэй гүйлгээ хийсэн болгонд 50 төгрөгнөөс эхлээд 1500 хүртэлх төгрөгийн шимтгэл авч байна. Тэгсэн хэрнээ өөрсдийнх нь актив хөрөнгө нь дундраад ирэхээр яагаад заавал тэр дундарж байгаа хөрөнгөө Монголын төрөөс гаргуулах гэдэг юм бэ? Тэрийг гайхаад. Яг арилжааны банкуудын ард хэн байдгийг гэдгийг бас асуух хэрэгтэй. Өнөөдөр арилжааны банкуд гэх тодголтой бизнесийн арилжааны санхүүгийн банк санхүүгийн үйл ажиллагаа явуулдаг мөнгө зарж борлуулдаг газруудын жинхэнэ эзэд нь жинхэнэ хөрөнгө оруулагчид нь нэг бол гадныг хөрөнгө оруулагчид нэг бол тэднэртэй юу гэдэг хүзүүсээрээ холбогдсон улсын их хурлын гишүүд засгийн газрын гишүүд байдаг. Энэ бол бичигдээгүй үнэ. Угаасаа зарим зүйл тодорхой бичсэн. Улсын их хурлын гишүүдийн цөөнгүүн өнөөдөр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа энэ 20 орчим арилжааны банк нь тодорхой хэмжээний хувь эзэмшдэг. Хувьцаа эзэмшдэг. Тэгээд өөрсдийнх нь
хувьцаа эзэмшдэг банкуудын халаасанд байгаа мөнгөнийх нь активын хэмжээ буураад ирэхээр буурж байгаа мөнгөө за янз бүрийн шалтгаалаад үндсэндээ төрөөс гаргуулах гэдэг ийм яваад байна гэсэн ийм хардталтай яваад байгаа маа гол нь. Уг нь бол энийг төрөөс гаргуулах бус арилжааны банкуд арай өөр хэлбэрээр шийдэх боломжийг эрэлхийлбэл яасан бэ гэдэг ийм мэдээлэл өгөх хэрэгтэй байна. Яагаад заавал арилжааны банкуд дутагдaltaй байгаа тэр 500 гаруй тэрбум төгрөгийн үндсэндээ бол Монголын төр гарах ийм хуулийн баталж өгөх гээд байгаа юм бэ гэж асуух гэдэг яг үнэндээ. Арилжааны банкуд Монголын иргэдээс хангалттай хэмжээний татвар харамжийг авч ирэх би түрүүлсэн. 50-аас 1500 төгрөгийн ийм янз бүрийн татаасуудыг авдаг, шимтгүүлүүдийг суулгадаг, гүйлгээ хийх тоолонд мөнгөний одоо юу гэдэг та 100000 төгрөг яасан бол өнөөс нь 500-ын шимтгэл болгож авлаа, 100-ыг авлаа, 200-ыг авлаа гэд өчнөө юм явдаг. Тэгсийг нэ өөрснөөс нь ингээд мөнгө дутаад ирэхээр Монголын төгрөгөөр гаргуулна гэж сууж байгаас ичих хэрэгтэй. Энэ арай буруу тогтолцоогоор яваад байна уу да. Нөгөө нэг эрх баригч нар буюу мөнгөтэй хүмүүсийн чи хийдэг арга юм аахгүй. Төрд яах гэж гардаг вэ гэхээр өөрт хэрэгтэй хуулиа батлуулах, өөртөө шаардлагатай хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэхийн тулд төрд гардаг гэдгийг чинь нотлогоо энэ юм биш үстэй гэж. За энэ мэдээж хэрэг маргаашнаас эхлээд нэлээд ундрах бах. Өнгөрсөн 7 хоногт бол энэ асуудал бас улсын хурлын жуулан холбогдох за байнгаараа зүйлүүдээр бас яригдсан гэсэн ийм мэдээлэл байгаа. Тэгээ одоо асуудал бас энэ 7 хоногт нэлээд хурцаар яригддаг бах. Маргааш бас энэ төрийн ордонд энэ асуудлаар бас одоо арчилсан намын нөхдүүд бас мэдээлэл хийх байхаа гэж хэлээд байгаа. Үндсэндээ арилжааны банкуудын эзэд нь бол Монголын улс төрч үдэ гэж. За Монголын төр өөрөө мөнгөө хүрлцэхгүй ядж хахад цалингаа нэмж чадахгүй байгаа ядж хахад банкуд мөнгө нэхэд байдаг. Тэгсэн чинь энэ ч нэг юм мэд байгаа. Мэдээ цэгийн мэн дээр олон улсын валютын сан эрүүл мэндэд хөрөнгө оруулалт хийх ядуусыг хамгаалах зэрэг бодлогуудаа анхаарах нь чухал байна гэдэг ийм мэдээлэл хийсэн байна. Энэ хинт хэлсэн бэ гэсэн чинь үйлдвэрчний хэвлэлийн нөхдүүдэд өмнө 2-7 хоногийн өмнөөс эхлээд үйлдвэрчний хэвлэлийн нөхдүүд үндсэндээ бол за бүр тэмцлийн эхлээд ярих юм бол өнгөрсөн намраас эхлээд цалин хөлсөө нэмэгдүүлэх, нийгмийн халамжийг өөрчлөх, за ажлын байрны орчин нөхцөлийг сайжруулахыг төрөөсөө шаардж байгаа. Монголын төр за эдгээр нөхдүүд ямар хариултыг өгж байгаа вэ гэхээр эмч совилогч багш нартаа за байж биднэрт мөнгө алга байна. Бид нар бол байгаа мөнгөд ханаас гаргаад өгөх гэхээр олон улсын валютын сангийн нөхдүүд өгч болохгүй гэдэг байна гэдэг таглаас иж. За тэгвэл нөхдүүд манай эмч совилогч нарын төлөөлөл болсон үйлдвэрчний хэвлэлийн нөхдүүд талбайдаар тэмцлийн хэлбэрээр үргэлжлүүлээд за ингээд улмаар за санаж байгаа бол өнгөрсөн 5 сарын 30-ны өдөр олон улсын валютын санд одоо шаардлага хөргүүлээд валютын сангаас хариулт одоо дээрх нөхдүүд хариулт явуулсан байл. Тэр хариуд нь юу гэж хэлсэн бэ гэхээр Эрхэм мөндөд ноён Амгаланбаатар танаа энэ бол үйлдвэрчний хэвлэлийн ерөнхийлөгч Амгаланбаатар хэлж байгаа маань. Танай холбооны гишүүдэд тулгарч байгаа асуудлууд нэг ялангуяа төрийн албан хаагчдын цалин хөлсний асуудлаар 2018 оны 5 дугаар сарын 22-нд захидал илгээсэнд баярлалаа. Монгол улсын эдийн засгийн сүүлийн жилүүд маш хүн нөхцөл байдалтай тулгарсныг та мэдэж байгаа. 14-өөс 16 онуудад эдийн засгийн өсөлт саарсан нь жирийн хөдөлмөр эрхлэгч иргэдийн амжиргаанд хүн цохилт болж ядуурлын түвшин огццом нэмэгдэхэд нөлөөлсөн. 16 оны эцэс рүү эдгээр асуудлууд улам хүндэрч төгрөгийн хойш 25%-аар унсан өрхийн өдөр тутмын амжиргаагаа авч явах чадварыг эрс сулруулсан юм а. Засгийн газар гадаад өрийн иргэн төлөлтөө хийж чадахгүй байх нөхцөл байдал тун ойрхон очсон бөгөөд хэрвээ дефолт нь бодит байдал болсон бол эдийн засаг нурж унах байсан. Тэр үеэс хойш нөхцөл байдал олон чиглэлд өөрчлөгдөж байна. Олон улсын валютын сан болон бусад ханиулагчдын дэмжигтэйгээр хэрэгжүүлж байгаа засгийн газрын хөтөлбөрийн ачаар томоохон хямралыг амжилттай зайлуулж чадсан. Дефолтоос зайлсхийж чадсны зэрэгцээ эдийн засаг одоо эрчимтэй сэргэж өсч байна гэсэн ийм зүйлийг хэлсэн байна. За ингээд эдгээр нөхдүүд үргэлжлүүлээд нэг зүйлийг товчлоод хэлчихэв. За сэргэлт удаан явагддаг учраас одоо хэрэгжүүлж байгаа бодлогуудыг аль болох хүртээмжтэй болгоход тухайлбал эрүүл мэнд боловсрол зохих хэмжээний хөрөнгө оруулалт хийх, ядуусыг хамгаалахад анхаарах нь чухал юм а. Үүнтэй зэрэгцээд эдгээр бодлогууд нь гагцгүй эдийн засгийн ерөнхий тогтвортой байдалтай жишээлбэл төсвийн алдагдал бага, инфляцийн түвшин нам үүнтэй нийцэж байж чадсан тохиолдолд тодорхой хугацааны дараа үр дүнгээ өгдөгөө. Төсвийн зарлагыг өсгснөөр хүүгийн түвшин дахин нэмэгдэж, төгрөгийн хань суларч, эцсийн дүндээ эдийн засгийн өсөлт саарахаар байвал зардлыг нэмэгдүүлсэн ч ямар ч ашиг одоо үр дүнгүй болно гэсэн зүйлийг хэлж байна. Тэгэхээр та нөхдүүд одоо юу гэдэг цалин хөлсөө нэмэгдүүлэе гэж ингэж яаран одоо бидний битгий шамдуулаач, засгийн газар руугаа битгий дайраач гэдэг ийм зүйлийг валютын сангийн нөхдүүд өрнөцөндөө тайлбарлчихсан байна. Одоо ч нэг зүйл яриад байгаа шүү дээ. Эмч багш ажилчдын төрийн албан хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүлэхийн тулд төсвөөдөө тодтол хийх шаардлагатай гэсэн зүйлийг хэлээд нөгөө талдаа 18 он 19 он төлөх өрийн хэмжээ гэж нэг зүйл яриад байгаа. Ийм нөхцөлд Монгол улсын одоо цалин хөлсийг нэмэгдүүлэх боломж бас хэцүү байна гэдэг зүйлийг бол засгийн газраас яриад байгаа. А гэтэл нөгөө талд нэг зүйл байгаа шүү үзэгч та бүхэн санаарай. Монгол Ардын намын 2016 онд
нэг зүйлийг амлчихсан. Төрийн албан агчдын цалин үнсний хэмжээ болоод бусад одоо нийгмийн халамж, ажлын байрны нөхцөл байдлыг бол сайжруулаа гэдээ амлчихсан. Одоо үндсэндээ үүрэгт ажиллаа аваад эдгээр 50% нь гүйцэтгсэн хэрнээ яг хэрэгжүүлсэн ажил тун алга бага байна. Энэ бол харамсалтай үйлдэл. Тэгээд олон улсын валютын сангийнхан бол үндсэндээ засгийн газрын хэлэх гээд байгаа хариултыг бол засгийн газрын өмнөөс бол хариулчихсан болов уу гэж. За дараагийн мэдээ 24 цаг цэгийн сайт дээр гарчихсан ийм мэдээ байгаа. Assembly-ад за хөгжлийн банкнаас 125 тэрбум төгрөгийн зээл олгожээ гэдэг. Нүүн нэг яригдээд байдаг асуудал шүү дээ. Хөгжлийн банкныхан чинь ерөөсөө энэ Assembly-г зохион байгуулах нэрийн дор асар хэмжээний хөрөнгийг бас өвгөө зарцуулчихжээ гэдэг. Үндэсний аудитын газар Assembly-г зохион байгуулсан үйл ажиллагаа санхүүгийн зардал дүгнэлтээ хийж танилцуулсан байна. Дүнэлтээс гэж юм. За бэлэг туршлагын төсвийг хэтрүүлэн 981.4 сая төгрөгийг зарцуулсан байна. Ай. За тухайлбал дээд хэмжээний уулзалтанд оролцсон төлөөлөгчдөд 55 ширхэг имэйл хазаар бэлгэлсэн бөгөөд Assembly зочдод хүн тус бүрдэн 6.7 сая төгрөгийн бэлэг туршлагын зүйлийг гардуулжээ. Замбрааго. Assembly зориулсан тэнгэрийн өрх хөшөөс хийлгэх, суйрлуулах болон инхтэй авны хон хөшөөг зөөж суйрлуулахтай холбоотой 668.7 сая төгрөгийн зардал гаргасан боловч анхан шатны санхүүгийн баримтанд дутуу, ажил хүлээлтсэн акт баримтанд дутуу, уг хөшөөг хамгаалах эзэнгүй байна. Тэгсэн мөртлөө мөнгөний аваа авчихсан. Иргэн нийслэлийн ерөнхий газар 37.1 тэрбум төгрөгийг Assembly-тай холбогдуулан төсөл арга хэмжээнд зарцуулахаар гэрээ байгуулахдаа тендерийн хууль зөрчсөн. Assembly-ла цогцлборын орчинд 2 га талбайд 150 сая төгрөгийн 580 ширхэг мод ботыг суулгасан гэсэн боловч эзэмшигчийн тодорхойгүй бүртгэл тусагдаагүй. Ерөөсөө ийм ажил хийдэг байхгүй. Юу хэлэх гээд байна гэхээр ерөөсөө манайхан томоохон хурал цуглаан зохион байгуулах нэрээр эсвэл гадны зээл тусламжийг төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх нэрээр хариуцах эзэн хаяглах хаяггүйгээр ерөөсөө ингэж сахинд хэсгээ явуулчихдаг. Өмнө бас ярьжсэн Монгол коммент нэвтрүүлгээр манай бэлгээ пүүж хоёр бас ярьжсэн. Юу гэж ярьжсэн? Агаарын бохирдлыг бууруулахын тулд Монгол улс сүүлийн 10 орчим жилийн хугацаанд нэг их найд төгрөгийг үндсэндээ бол зарцуулчихсан байна гэх. Тийм том мэдээлэл гарч ирсэн. Нэг их найд төгрөг. Тэгвэл тэр нэг их найд төгрөгийн 800 орчим сая тэрбум нь 800 орчим тэрбум нь үндсэндээ гадны зээл тусламжаас бүрдсэн байна гэх. Ингээд аваад үзэх юм бол Монгол улс ерөөсөө энэ мөнгийг зүгээр л салхинд хийсэхтэй гаргууд ямар нэгэн ажил хийх нэрээр хөрөнгө мөнгө шамшиглуулахтай гаргууд ийм л дүгнэлт эндээс харагдаж байна. Аудитын газар хийсэн дүгнэлтийн энэ мэдээлэл байж байгаа. 24 цаг цэг имэн гэх сайт энэ дээр байгаа. Та бүхэн ороод уншаад үзээр нэлээд дэлгэрэнгүй байгаа. Маш сонирхолтой мэдээлэлүүд байсан. За би одоо нэг ойрд энэ нэвтрүүлгийн хөтлөөгүй болохоор энэ Facebook-оо мартчихсан явж штэ. Одоо ч юу лээ? TVS Mongolia гэсэн пэйж хуудасны лайв хэсэг рүү ороод лайв хэсэг рүү чинь яаж ордог вүлээ? Чи одоо TVS Mongolia TVS энэ ч одоо за ойрд ороогүй энэ үзэж та бүхэн бас хөтлөлөөчөө гэж чи бас мартцсан байж тийм чинь яаж ордог вүлээ? За энэ лайв явж байгаа. За энэ явж байна. За эхлээд нэг хэсэг сэтгэлдлийг үзэж та бүхэндээ хүргэе. За ингэж байна шүү. Тэр бэлэг өгч байгаа хүнд нь буцааж тусламж өгөх үү гэж байна. Худалдаа хөгжлийн банкны хаан банк руу худалдаа хөгжлийн банкнаас хаан банк руу 3,000 төгрөг шилжүүлэхэд 2,000-ыг авч байна л муусан шулаач нар гэдэг. За энэ банкуд бол замбарыг авд юм блэ. Банк дотоод зардал юмаа танахгүй байж төрөөс дутагдлаа нөхөн гэж юу яриад байна. Харин тийм л юм цаад нөхдөө чи яриад байна. Би хэлээд нь штэ. Монгол заллан хитэрлээ шүүх цагдаа прокурорууд ажилласаа хиймээр байна. За толгойтын эцсийн буудлын баруун жалганы замыг засаасаа хар зам тавиад гүүр барь чаддаггүй юм бол шорон замыг нь түрээд тэгшлээд байж болно доо чадахгүй бол надад түрээсээр өгчхөө гэд. За энэ иргэн Эрдэнэ туяа алгаа гэдэг энэ сэтгэл төрсөн. Энийг бас манай авто замын газрын нөхдүүд бас анхааралтай авчдаг гэмгүүл юм байна. Юм чи гоё болгоод ажилуулад явъя гэсэн хүн байна. Хүнс барааныхаа үнийг тогтмол барих хэрэгтэй штэ. Үнэн. За амжилт. Энэ хүнс барааны үн дээр бол эдийн засгчид бас нэг ийм зүйлийг сүүлийн үед яриад байдаг болсон мөлий. Дээд үнийн тухай хууль гэж юм байдаг юм бэлээ. Орос улбаны улс зарим нөхцөл бол хэрэгжилж ирсэн гэсэн. Яагаад ямар нөхцөл хэрэгжилдэг вэ гэхээр хэдийгээр зах зээлийн нийгэм одоо эдийн засгийн чөлөөтэй байх боловч өрсөлдөөнтэй гэж яригдж байгаа боловч гол нэрийн хүнсний бүтээгдэхүүнүүдийг дээд үнийн хуулиар зохицуулдаг. Жишээлбэл Монголд бол талах, за мах,
одоо бусад үгдийн будаач гэдэг юм уу, гурилч гэдэг юм уу, эдгээрүүдийг за орж ирж байгаа бодит зардал нь ийм шатхуун гэх мэтийн зүйлсүүдийг үнийг эннээс илүү тэдэн төрөнөөс илүүгээр гаргахгүй гэдэг дээд үний хуулийг бол хэрэгжүүлдэг гэсэн юм байт юм байлаа. За заавал уншаад өгөөрэй. Төрийн албан хаагч нарын нэг дэд дарга дарамтлаад байна. Хаан чинь за энэ ерөөсөө хүнтэй холбоотой мэдээллийг бол баримттай явуулаарай. Одоо сүүлийн үед чинь баримттай мэдээллийг бас хамаагүй ярихаар чинь хүн бас нууц дэлгэсэн болох ч байгаа. Тэгээ баримтгүй ярихаар нь гүтгсэн доромжсон болцоод байгаа. Яг маш сайн тийм баримттай явуулаарай үзэж та бүхэн. Заавал уншаад өгөөрэй. Төрийн албаагч энэ төрөнийх нь банкуд ариу дэндүү шуулж байна да. Гадаадын банк оруулж ирэж Монголын ард түмэн зээлэн дарагдаж ядуур ихсэж байна. За энэ асуудал яригдж байгаа. Бэлгээ бүжи хоёр хөдөө томилтоор ажиллаж байгаа. Маргааш ирнэ. Үзэж та бүхэн мэдж байгаа хоо түрүүн зөндөө хэлчихсэн. За увс нуурын талаар мэдээлэл байна уу? Гадаадын хөрөнгө оруулалт нэрийн дор сүйтгэдэг байна гинэ. Манай улсын ганц экосистемийг хангадаг шүү дээ. За одоогор энэ мэдээлэл алга. Би энэ мэдээллийг пүүжэ бэлгээ хоёртой бол дамжуулж хэлье. Увс нууртай холбоотой бас инфо сүлжээний сэтгүүлчид бас тэнцээ ажилдаг эдгээр нөхдүүдэд бас цагж хэлье. Энэ ээлжийн амралтаа авчаад бид байхад амралтын мөнгө өгөхгүй байна. Орон сууц аж ахуйн улсын газар гэнэ. За энэ ээлжийн амралтын мөнгийг олохгүй байна л гэнэ. Энэ хужаа нарыг хөөгд гаргачиж болдоггүй юм байхдаа яанда хэцүү байна шүү. Ганаа уншаараа. За уншлаа. Бид нэг зээл авахд бүх мэдээлэл бүх зүйлээ барьцаанд өгж байж авдаг. Тэгэхэд найдваргүй зээл гэж юу яриад байна? Тийм шүү дээ. За. Хужаа нартаа тэмцэх сонирхолтой хүмүүс их хужаагаа оруулж ирээд давраагаа төрийн түвшээтэйгээ тэмцээ гэнэ. За энэ бол ер нь ортой мэдээлэл. За дараагийн мэдээллийг хүргэе. Сэтгэлдлүүд хөвөрж явах хооронд өнөөдөр энэ чинь аль сайт байсан бэлээ? Нийслэл Times CGM гэх сайт байдаг. Энэ сайт дээр болохоор за хууль зүйн сайдаар ажиллаж байсан Тэмүүжин Монголоо хэдээр худалдсанаа зарлал гэдэг ийм нэртэй нийтлэг тавьчихсан байна. Яасан бэ гэсэн чинь энэ маш сонирхолтой сэдв байгаа. Ойрын өдрүүдэд Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллага ишхавд жинхэнэ гишүүнээр хэлцэх асуудал олон нийтийн дунд хилцүүлэг өрнөд байна. Энэ сэдвээр улсын их хурлын гишүүд улс төрийн зүтгэлтэнгүүд өөрийн байр суурийг илэрхийлсэн. Гадаад хэргийн сайдаар ажиллаж байсан их хурлын гишүүн мөнх оргил ишхавд Монгол улс эсэхэнд буруу өгсөн байр суурьтай байгаагаа хэлж байна. Харин мөн гадаад харилцааны сайдаар ажиллаж байсан улсын их хурлын гишүүн бол энэ асуудлыг нэг тийшээ шийдэх цаг нь болсон гэдэг зүйлийг хэлж байгаа юм байна. Уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сумын газрын хувьд бол ишхавд жинхэнэ гишүүнээр элсгийг дэмжиж байгаа бөгөөд засгийн газарч ийм байр суурьтай байгаа гэсэн тайлбарыг үндсэндээ өгч байна. Тэгвэл ерөнхийлөгч Баттуулга саяхан болсон 2 томх арга хэмжээнд оролцохдоо Монгол улс ишхавд элсгэд буруутгахгүй гэсэн утгатай үгийг хэлсэн. Төрийн тэргүүний энэ байр суурийг дэмжих хэсэг байгаад маш хүчтэй шүүмжилж эсэргүүцэх хүмүүс цөөнгүй байгаа юм. Их хурлын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайдаар ажиллаж байсан Тэмүүжингийн өөрийн Твиттерийн хуудасанд бичсэн зүйл шууган тарьж байна. За юу гэж хэлсэн бэ гэхээр за энэ дээр байгаа. Энэ хоёр хүний өнгөн дээр Монгол зарагдах учиртай байж тээ. Таарсан таар шууданараа юугаар улсаас сольж байгаа ил тод зарлах хэрэгтэй. Бид энэ 8-ачтын 8-нд ямар үнэтэй байгаа мэдчих юмсан гэдэг. Өөрөөр энэ юу хэлж өгнө гэхээр ерөнхийлөгч Баттуулга хэлээд байгаа. Ингэж л да Тэмүүжин энэ хоёр хүний өнгөн дээр Монгол зарагдах учиртай байж тээ. Таарсан таар шууданаар юугаар улсаас сольж байгаа ил тод зарлах хэрэгтэй. Бид энэ 8-ачтын 8-нд ямар үнэтэй байгаа мэдчих юмсан хэмээн ишхавын талаарх үзэл бодлого бухимдангуй илэрхийлжээ. Түүний энэ үг ерөнхийлөгч Баттуулга ерөнхий сайд хөрөлцөх нарт хандсан болох нь тодорхой нь. Ишхавд жинхэнэ гишүүнээр эсэх асуудлаар эцсийн шийдвэрийг улсын их хурлаас гаргана. Тэрнээс наан энэ мэд эсэргүүцэлтэй олон тулгарх нь гарцаагүй гэсэн ийм мэдээлэл. Ишхав гэж юу гэдэг вэ гэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг ийм Азийн орнуудыг оролцуулсан ийм одоо олон улсын байгууллага байдаг. За энэ сарын 8-9-нд бол одоо Шанхайд бол ээлжид хуралдаанаа зохион байгуулсан мэдээлэл байгаа. Монгол улс өнгөрсөн 14 жилийн хугацаанд бол ажиглагч орноор бол явж ирсэн байдаг юм байна лээ. Давхар мэдээлэл өгөхөд. Тэгээд за энэ удаа жинхэнэ гишүүнээр элсгийн болоод манай улсад ашигтай, ашиггүй гэдэг ийм хоёр зүйлээр маргаад байгаа. За ашиггүй буюу өөрөөр хэлэх юм бол элсгийн бол яах вэ гэдэг асуудал дээр бол Монгол улс Хятад, Орос хоёрын хараат олно гэдэг ийм харталт нэгдэлт нь яваад байгаа. За ишхавд элснээрээ бүх асуудлаа Орос, Хятад хоёроос асууж шийддэг ийм байдлаар орно гэдэг зүйлийг хэлж байна. За ашигтай хэлбэр нь юу вэ гэхээр Орос, Хятад хоёрын хоорондоо тэр нэг за байгалийн хий худалдан борлуулагч гэдэг юм уу, төмөр зам ашиглах баригч гэдэг юм уу, эсвэл агаарын болон авто замын транзит тээвэрч гэдэг юм уу, эдгээр зөвлөлүүдээр Монгол улс маш сайн хамтрагч орно болох боломж нь бүрднэ. Энэ хоёр улс чинь Монголыг дэмнээд аваад явчихна гэсэн ийм зүйлийг хэлээд байгаа. Хэрвээ хамтрахгүй бол нөгөө 3 дахь хөршийн гэдэг зүйлүүд нь үндсэндээ бол за улсууд нь Монголыг одоо юу гэдгийг тооглох гэж үзнэ. Харин Орос, Хятад хоёр бол өөрсдийнхөө одоо худалдаа эдийн засгийн тойргоос Монголыг гаргана гэсэн ийм зүйл яриад байгаа учраас
За улсын их хурлын төвшин засгийн газрын төвшөнд энэ асуудал нэлээд тийм эсэргүүцлээ тулгарч олон нийтийн анхаарлын төвд орчихсон байгаа. Энэ асуудал энэ 7 хоногт бас за холбогдох энэ одоо энэ саард ордын нөхдүүд бол хилцснэ гэсэн ийм мэдээлэл байгаамаа. За дараагийн мэдээ. Энэ шуурхай цэгийн юм дээр гарчихсан байлаа. Би энэ мэдээг эхлээд гарч хэлээд юм. Очодрох олон нийтийн сүлжээнд ан амтан агнсан зураг тавих нь хориотой гэдэг ийм гарчтай ярилцлага байгаа. За энэ яасан бэхээр цагдаагийн ерхий газрын мөрдөн байцаах албаны хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэргийн мөрдөн шалгах хилцэн тасгийн дарга цагдаагийн хошиж оч одрох гэдэг хүн ярилцлага хийсэн юм байна. За энэ хүн юу гэж хэлж байна вэхээр гол ярьж байгаа зүйл нь байна. Олон нийтийн сүлжээнд ан амтан агнсан зураг тавьбал олон нийтэд буруу сэтгэл өгсөн гэмт хэрэг турхирсан гэж үзэн эрүүгийн болон зөрчлийн тухай хуулиар хариуцлага хүлээлгэх хуулийн зохицуулалтаа гэдэг. Манайхан одоо 100 цаг ирж гин, өрн дулаан ирж гин, хин хингүү хөдөөхээр аялаад эхэлдэг. За ингээд Монголынхаа үжиглэн цайхан газар аялж байгаа гайхуулсан зургуудаа нөгөө нэг цахим орчиндөө өөрсдийнхөө за эрхийн хүрээнд бол нийтэлж эхэлнэ. За энэний хажуугаар нөгөө нэг ан амтан агнж байгаа, за нөгөө ангасан байгаа хүмүүсийн зургийг тавиад эхэлдэг. Тэгвэл тэр нийтэлсэн нөхөр болох та өөрөө бас энэ одоо юу гэдгийг хуулийн хариуцлага хүлээх ийм нөхцөл байдалтай байна шүү гэдгийг бас хэлэх гээд байгаа. Юу гэж хэлж ийнөхээр ирээгүй хууль нь нэг ховор төрлийн амьтныг хууль бусаар агнасан тохиолдолд хариуцлага хүлээлгэхээр заасан гэтэл элбэг тархацтай амьт нь ирээгүй хуулинд орхигдсон үүнийг зөрчлийн хуулийн 7-гийн 6 дугаар зүйл тусгаалan оруулж өгсөн. Тэгэхээр за нийтлэг буюу нөө нэг одоо юу гэдэг ховор улаан наманд ороогүй юм чи энийг одоо хин тоотын гэсэн байдлаар нэг байдлаар агнсан байгаа ангийн зургийг тавьсан бол та хуулийн хариуцлага хүлээх нь вэ шүү гэдгийг энэхүү мэдээлэлээр та бүхэнд хэлэх гээд байна. За тэгээд ингэж юм л та. Жишээ нь хүрэн баагааг олзбрын жишиг үнийг нь 2 сая 500 мянган төгрөг харин 1 сая 600 мянган төгрөгийн хураанд төлж өж агнах боломж нь бүрддэг гэсэн ийм мэдээлэл. За энэ дээр за ингээд үнэлгээнээс гадна торгуулийн хэмжээнүүд энэ дээр байсан юм аа. Нилээ урт. За энийг та бүхэн ороод уншчихдаг өөрөөсөө. Энэ маш сонирхолтой ярилцлага байгаа. Тодруулж хэлэх юм бол хөдөөхээр явахдаа та бүхэн маань бас энэ ан амтан хэрвээ сонирхдаг ийм хүмүүс байх юм бол энэ ярилцлагыг уншичаад явах юм бол бас гимгүүн байлээ шүү гэж бас зөвлөх гээд байна. За дараагийн мэдээ. Байгаль орчинтой холбоотой ялангуяа Улаанбаатар хоттой холбоотой улс төр мэдээллийн полит гэдэг цэг юм гээд портал сайт байдаг. Энэ сайт дээр төр дийлдэггүй хот доторх уурхаа гэдэг. Монголын төр тэртээ тэргүй уул уурхаагаа дийлэхгүй байгаа. Монгол орны өнцөг болон бүрт газар ухаж ин Монгол орны өнцөг болон бүрт зөвшөөрлгүйгээр олборлолт явуулж байна. Тэгсэн чинь үүний хамгийн энгийн жишээ юм бол Улаанбаатар хот байна гэдэг зүйлийг энэ дэр нийтлээ биччихсэн ба. Улаанбаатар хотын ногоон бүс эко бүс гэж хэлээд байдаг. Ногоон бүс дотор өнөөдөр карьерийн гих тодголтой дайвар хайрга дайрга олборлдог хичнээн 100 хэдэн 10 юм карьер уурхаанууд ажилладаг. За ингээд уул уурхаан сайдаар ахлуулсан гэдэг юм уу эсвэл өргөдлийн байнгын орооны дараагаар ахлуулсан гэдэг юм нөгөө байгаль орчин аялал жуулчлалын яамны сайдаар ахлуулсан гэдэг юм ажлын хэсгийнхэн хэдэн удаа очиж үзэл хэдэн сэтгүүлд дагуулж очиод үзэж хардаг тэгсэн хэрнээ ямар ч шийдэл төрдөг. Тэр байтугай үе үеийн хотын дарганаар хүртэл үе үеийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчнөр хүртэл гүүгээд очдог. Хайрга дарга карьеруудыг хаанаа энэ карьерыг одоо зогсоо төлхүүрээ аваад тэр бараг л загнаад ингээд явдаг. Тэгтэл өнөөдрийн хүртэл нэг карьерууд зогсоог үйл ажиллагаа явуулсан хэвэрлэг. Олон нийтийн өмнө буюу хэвлэхний өмнө за би нэг хаалаа шүү гэж хэлээд төлхүүрийн кармалаа явуулдаг. 3 хоногийн дараа нөөх нь өөр төлхүүрээр юм уу эсвэл нөгөө төлхүүрээр буцаагаад авчихсан үйл ажиллагаа явуулж хэлдэг. Нэг ийм байдлаар байгаад их юм бол Монголын төр хизээч энэ уурхаануудтайгаа тэмцэж чадахгүй. Эхлээд Улаанбаатар дотор байгаа энэ илс олбордог, хайрга олборлдог, дайрга олборлдог энэ карьеруудтайгаа эхлээд тэмцчихье гэж хэлэх гээд байгаа. Тэгээ энэ дэр бүр өргөдмөр байгаа юм л та. Ингэж юм л та. Хаан олд үүргийн за 13 дугаар хорооны иргэдийн хурлын дарга норон юм гэдэг хүний ярилцлага. Карьерийг дийлэхээ байлаа гэх. Энэ хүний ярилцлаган дээр ерөөсө товчхон ганцхан өгүүлбэр байгаа. Бүх шатандаа очиод асуудлыг нь тавиад ингээд тэмцээд ингээд явдаг. Тэгэхэд л эргээд л ажилтдаг. Юу гэж өнөхөр ингэж байна. Төв аймагт хаан олд үүрэгт гэдэг нь мэдэгдэхгүй цаасан дээр маш олон захирамж шийдвэр байдаг. Нийслэлийн засаг даргын захирамж тушаалууч байдаг. 56 карьер цуслагдсан гэсэн захирамжтай харамсалтай газар дээр цуслагдсан нөхөн сэргэлт хийж байгаа хаагдсан газар нэгч байхгүй. Бүгд ажилдаг. Өдрийн цагаар биш юм а гэхэд шөнийн 23 цагаас эхлээд бүгд ажилланаа. Нэг мэтгэд хөрсөө хуулчихсан, шороогоо оолчихсан, шигчгсэн зөөж байдаг. Дүүргийн засаг даргын захирамжийн биелэлд хангагддаггүй. Ард иргэд нь маш их бухимдалтай
За Төв аймгийн Алтан булаг сумтай хаан бол дөрөв хил залгадаг. Хил залгаагаас цааш бүгд лицензтэй. За 100-аас 100 гаар олгочихсон байдаг. Компаниуд нь Алтан булаг сумтай гэрээтэй тэндээс зөвшөөрөгдсөн гэсэн тээвэрлэлт дайран өнгөрөх газар нутаг нь бүгд хаан бол дөрвийг олчихдаг. Карьер бол манад мөнхийн асуудал. Бид зөндөө явдаг харамсалтай нь ажиллахад маш хэцүү байна. Дийлхэ байсан. Яг л энэ ихгүй юус. Нөгөө нэг сайд дараа нар нь хурж ирээд хаагаад яваад өгдөг. Тэгтэл шүн өөр төлхөр гаргаж ирээд ажиллаулдаг. Тэгээ зөвшөөрлөө болохоор Улаанбаатар нь жолгоод байгаа юм уу? Дүүргэн жолгоод байгаа юм уу? Эсвэл Төв аймгийн Алтан булган жолгоод байгаа юм уу? Ерөөсөө ийм л нөхцөл байдалтай. Энэ төрийн байгууллагуудын хоорондын уялдаа холбоо гэдэг зүйл байхгүй. Тэгээд энэ карьертэй холбоотой ялангуяа хаан бол дүүрэг энэ Алтан булаг сумтай холбоотой карьертэй холбоотой тэр хавьд юу үүсэж исэн бэ гэхээр үзэж та бүхэн мэдчихэв. Нөгөө туглууд нь, хургууд нь, мал амьтад нь дандаа саажилттай, асуудалтай ийм амьтад гарч ийнэ гэдэг мэдээлэл гарч. Нөгөө мөнгөн ус чанад чинь цаашаа штэ. Зөвхөн хайр дайраг олборлож байгаа тоосноос үүдэлтэйгээр мал амьтанд гажигтай төрж байгаа гэдэг мэдээлэлд гарч ирсэн өмнө нь нэг бус удаа. Туул голын бохирдолтой холбоотой асуудал яригдчихсэн. Энийг хизээ шийдэх юм бэ гэж. Манай энэ хотын нөхдүүд бас нэг асуудлыг анхааралтай аваач гэж хэлэх гээд байгаа. Дараагийн мэдээ. Шууд цэгийн сайтаар гарчихсан байлаа. Монгол Улсын их сургуульд үүссэн маргааныг инх бол дэнсэлнэ гэдэг. Манай энэ ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Зандах үгийн инх бол гэдэг дарга байдаг. Уг нь бол өмнө нь бол их олон алба хасч ирсэн. Их хурлын дарга хүртэл албыг хассан. Одоо ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга болсноос хойш юм руу орж байгаа нэг хүн байгаа. Тэр нөхөр маань өнөөдөр мөсийн багш ажилтны төлөөлөлтөд уулзсан байна. Яасан бэ гэсэн чинь ингэж байна. Монгол Улсын их сургуульд хууль бус үйлдэл хэрэгс хэтэрсэн оюутны дүн застдаг, шаардлага хангаагүй оюутан элсүүлдэг, төгсөгдөг, багш ажилтан оюутангууд дарамт чахалт үзүүлдэг, аудитын дүгнэлтээр их хэмжээний санхүүгийн зөрчил илэрсэн үүрэг гүйцэтгэх захиралтай жил гаруй болж байгаа. Сургуулийн захирлын сонгон шалгаруулалтыг яаралтай зарлах гэх мэт асуудлаар Монгол Улсын их сургуулийн багш нарыг төлөөлж доктор Элдв Очир, дэд профессор доктор Дагш Толом, доктор Амар Төвшин профессор Батрэд зэрэг багш нар мөн оюутны хөгжлийн үйлчлэгийн газрын мэргэжилтэн Солонгон нар Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга инх болтой уулзсан байна. За багш нарын төлөөлөл холбогдох хуулиуд бол Монгол Улсын их сургуулийн дүрм журмын зөрчил талаарх мэдээлэл Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга за ерөнхийдөө бол за инх бол дарга бол анхаарал хандуулж удахгүй одоо хариу өгнө гэсэн. За ингээд ерөнхийдөө бол Монгол Улсын их сургууль гэдэг байгууллага бол заавал улс төр ордог нэг юм боловсролын салбар болчиход байгаа. Нэгж болчиход байгаа. Уг нь бол Монгол Улсыг хөгжилд хөтлөх эрдэмтэн боловсон хүчин бэлтгэх ёстой газар. Гэтэл сүүлийн жилүүдээс аль нам гэдэг шиг нэг засаг солигдно, нэг сонгуулийн дараа энэ Монгол Улсын их сургуулийн удирдлагад өөрчлөгддөг, нам дагааж өөрчлөгддөг нэг ийм жишээ тогтчихсон. За энэ нь одоо бүр газар хавтгаараад одоо бүр ерөнхийлөгч рүү очиж байна. За тэгээ энэ зөв ч юм уу буруу ч юм мэдгүй ямар ч байсан инх бол даргатай өнөөдөр бол уулзсан байдаг. Инх бол дарга бол нэг шийдэлтэй хариу өгөх байхаа гэж харж байгаа. За Facebook дээр ирсэн сэтгэлдлүүдээс үргэлжлүүлэн үзэж та бүхэнд хүргэе. За ингэж юм. За энд юу гэнэ вэ? Хүүхдийн мөнгийг 80% нь өгөх болсон юу болсон юм болоо хүүхдийн мөнгнөөс татвар авах болмоор юм. За хүүхдийн мөнгийг бол нийт хүүхдээ 80% нь бол өгөхөөр болчихсон байгаа. За Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс бол 100% нь за сөрөг хүчин гихтэх ардчилсан намын зүгээс бол 100% үндсэндээ бол хүүхдийн мөнгийг өгөх ёстой гэдэг хуулийн төслийг оруулж ирсэн боловч эрх хөрөгч Монгол Ардын намын нөхдүүд бол 100% өгөх юм бол Монголын төсөв бол даахгүй. Тийм учраас за мөн нөгөө талдаа нөгөө олон улсын валютын сантай хилцэж ярилцсан тохиролцооныхон дагуу бол 60-аа 80 болгох юм боломж байна гэдгийг үндэслээд үндсэндээ бол өнгөрсөн 7 хоногт бол нийт хүүхдийн 80% нь бол мөнгө олгоно гэдэг ийм шийдвэрийг бол их хурлаас гаргасан. Тэгтээ болоогүй. Энэ 80% чинь олгохын тулд дахиад нөгөө нэг судалгаа шинжилгээ хийн. Дахиад нөгөө нэг өрхийн амжилгааны төвшин тогтоох айл өрх хорооны ажилтнуудыг тойрж явдаг энэ ажлаа хийн. Инхдээ бас өчнөө тэрбум төгрөг зарцуулна гэсэн ийм мэдээлэл байгаа. За нефтийн үйлдвэрээ яриач шоу болчих уу. За нефтийн үйлдвэрийг бол барина гिचгсэн байна лээ. За наадмын дараа бол шийдэл гарах байх гэж хүлээж байгаа. За элбэг дөржиг шалгаа АСЕМ-тай холбоотойгоор за энийг бол маш олон үзэгчид бол хилдэг. АСЕМ-ыг бол элбэг дөрж ерөнхийлөгч бол гэдэг хүн бол ерөнхийлөгчөөр ажиллаж байх хугацаанд бол хамгийн том бас хөрөнгө мөнгө үргүү зарсан ийм асуудлаар шалгах ёстой гэдэг зүйлийг хэлдэг юм байлээ. За хэдэн тэрбум төгрөг улсын төсөөс гаргуулчихсан АСЕМ-ээс бол Монгол улс асар их хэмжээний ашиг хүртэнэ гэж хэлсэн боловч өнөөдөр АСЕМ-ийн үр дүн АСЕМ-ийн за хүртэж байгаа тэр нэг одоо юу гэдгэлээ ашиг шим гэж юу ч Монгол улсад наалтсангүй гэдгийг бол хэлдэг. Хужаа нарын эсрэг босооч гэдэг. Хужаа нарын эсрэг босгосоо илүүтэй хужаа нарыг ажилуулахгүй байх эрх зүйн орчинг одоо юу гэдэг бүрдүүлэх. За түүнийг нь хэрэгжүүлдэг цагдаа прокурор хуулийн байгууллагууд сайн ажиллах хэрэгтэй юм л да.
За юу юм рэпчд гэдэг чинь аниме үзэж таалагдсан дүрээр орлон тоглодог хүүхдүүд болохоос биш захим ертөнцийн хуурамч хаягтай гэмт хэрэгтнүүд PR ч гэдэг чинь биш үү? Би чинь шууд рэпчд PR чинь гэдэг биш шүү гэж. Ямар нэгэн хэрэг болохоор PR-чдын Facebook за энэ юу болоо явчихва. Энэ миний юу гүүгээд тах шүү тийм. За миний цааны уншиж сайжч юу. За энэ болохоо л. За зарим сургуулиуд танхимын сургуульд нэрээр бага ангийн сурагчдаас 150 мянган төгрөг татаж заавал 7 хоног цуслан дэв явахгүй бол дүн гаргахгүй гэж байна. Ингэж болохгүй. Эцэг эхчүүд сайн дурын үндсэн дээр за тухайн хүүхдээ сургалтанд хамруулах хэсэг асуудалтай холбоотойгоор бол мөнгө төгрөг өгөх гаргуулах асуудал байдаг. Хэрв зэ тухайн айл өрхүүд нь боломжгүй бол заавал тэр танхимын сургалтанд хүүхдээ явуулах гад эсвэл сургуулийн тэр хүүхдийг авч явахгүй чичээд авах шаардлага байхгүй. Боломжгүй бол тэр хүүхдийг үлдээгээд явах ёстой. Энэ чинь хүчээр ингэж хийж болохгүй. Дүн гаргахгүй гэдэг байдлаар бол хандаж болохгүй. За дараагийнх нь энэ мэдээг коммент үзэхээр нэрвчих юм аа. Монголчууд ард түмэн бид тэнийг юм уу энэ их хуралд байгаа 76 тэнийг юм уу бидний төлөөлж байгаа хогийн хулгайч нарыг яах вэ? За энэ үг хэлээ жоохон гоё бичээ. Justin Capital-ыг чөлөөлөд явуулсан төлөв татварыг орж ирсэн гэдэг нь үнэн юм. За энэ татварын тодорхой хувийг төлж эхэлсэн гэсэн ийм мэдээлэл байгаа. Гэхдээ бол 100% барагдсан гэдэг нь бол худлаа шүү. Дархуул аймгийн Шарын голын сумын эмнэлэг хідэн малнууд сууж байна. За хамаагүй битгий нэгнийгээ доромжлоо. Хүүхдийн ханиад хордлогыг нь ялгаад дэмжиж чадахгүй олгоо гэж дархан яв гэд бөөн зардал чирэгдэл болоод за үр хүүхдээ бид эрүүл байхын төлөө явах нь зөв боловч яах гэж эмнэлэгд эмч байгаа юм бэ? Тэгээд цалин мөнгө нэмгээд байх юм а хитрхи юм а. За ингэж болохгүй бах уу энэ ханиад хордлого хоёрыг ялахгүй олгоогоо явуулчихна гэдэг бол арай л бас бүдүүлэг алдаа. Амьдрахад хэцүү болох нэ гэж их хурлаас жавхлангаас өөр шудраг тэмцэх Чингисийн Монгол алгуу гэр хорооллоонд зуурмгийн өдөр барьж болдго юм болохгүй. Энэ тоосон сортой зуурмгийн өдрийг бол гэр хорооллоонд барьж болохгүй. За үйлдвэрлэлийн бүс гэдэг зүйлийг бол үндсэндээ бол хотын засаг даргын за иргэдийн хурлын зүгээс бол хэдийнэ бол захирамж батлаар гаргачихсан. Орчин гэр хороол болон орон сууцны хорооллоонд ийм тоосон сор үйлдвэрлэлийн үйлдвэрүүд бол барьж болохгүй гэдэг. За 7-гийн 7 хүүхэдтэй ээжид яагаад дархан бэр олгодгүй юм болоо баг нь одоо 2 настай том нь 20 гарсан 7 хүүхэдтэй ээж байна гэдэг. За энэ хууль нь яадаг, дүрм нь яадаг гэхээс бас түүнээс бол 3 хүү дараалан гаргасан айлын бэрийг чинь бол дархан бэр гэдэг хэсгийг санаадах юм. За зарим сургуулиуд танхимын сургууль за түрүүн уншчихсан элбэг дөржийг шалгаал гэж байна. За өөдгүй их оронч Монгол хүн энэ 76 байхгүй байна л гэнэ амжилт хоёроо хужаа нарыг устгаа хүүхдийн мөнгө хизээнээс өгч эхлэх вэ. За эхлээд ямар ч бас 80% нь өгнө гэдэг шийдвэр гарчихсан. Одоо харин хамгийн гол нь яаж өгөх вэ гэдэг бол хүүхдүүд чинь тоо бодож эхлэхээр ярьж байгаа. За 76 минь жилийн дараа сонгуул болох нь шүү. Тэр үед та 76 гэж гарна гэж гордох хэрэггүй шүү гэж нь хужаа нар гэдээ байхan Монгол сүрлээ хөөе. Бурхан багшийн төрсөн өдөр гэл G time юу болж байна? За энэ G time-ийн хэрэг бол шалгагдаж байгаа гэсэн мэдээлэл байгаа. Бурхан багшийн дүүцэн өдөр бензин бизнес болох нь нэг зулаа 20-40 мянгаар зарж байна гэд. Далимдуулж бас ашиг орлого явуулдаг нөхдүүд байл. Нийслэлийн засаг даргын хамгийн газар эрүүл мэндийн нийслэлийн засаг даргын хамгийн газар эрүүл мэндийн яам нийслэлийг сэргэлжнээс шалгаач жилийн жил харьцлын өвчин газар авлаа хэдэн мянгаар нэмэгдэж байна гэд. Энэ дээр бол өстой яах аргагүй тийм шүү. Сайн хоёроо замын үед ирээний чиглэлийн автобусны жолооч нар жоохон хүнлэг баймаар юм а хар халуун сэрүүлжүүлэгч асаахгүй хүмүүс шатаж өөхөх шахнаа бас их хол газар зогсоод бүх ачаагаа авч буухыг шаардах юм а 8-нд голдуу эмэгтэйчүүд явах юм өөр албаны машинтай хүмүүс болохоор гайлын үүдэн зогсоод хүнээ буулгах юм зорчигч байхгүй бол та нар ажилгүй шүү гэж байна. За Монгол коммент бидэнд ямар за энийг өөр ухаан үзэгч өөрийн сонголтоо хужаа нарыг оруулаад байршуулад байгаа нөхдүүдтэй л тэмцэж тэднийг цэвэрлэх хэрэгтэй байна. Архитект дэндэж байна шүү гэж байна. За хятад залуу машин мөргөх гээд амар зодсон байлаа Монгол залуу гээд. За энэ жилийн дараа сонгуул болно шүү. За энэ түрүүн хэлсэн хууль гэдэг чинь бидэнд л үйлчлэг болохоос тэр дарга нэртэй сэтгэлдэнгүүд үйлчлдэг юм шүү. Гэр орооллын дунд за энэ түрүүн хэлсэн сэтгэлдүүд ингээ ороод ирсэн байна. За дараагийн мэдээллийг хүргэе.
За энэ ганцаар болохоор ч явдггүй дээ гэдэг шиг хоолоос том нэлээд ачаалж байна. За дараагийн мэдээ Icon цэгийн мен дээр гарчихсан энэ мэдээллийг уран цагтаа зэрэгцсэн Улаанбаатарчуудын дараагийн айдас гэдэг нэртэй нийтлэлийг Icon цэгийн мен сайтаар бол гаргачихсан байлээ. За энийг ороод үзээр энэ маш сонирхолтой нийтлэл байна. Яа тэгэхээр энэ нийтлэлийг онцолж явна гэхээр уран дулааны цаг манай улс чинь нөгөө удирдлагын байдлаас болоод барилгын ажил бол уран цагт бол эрс нүүддэг. За энэ хэрээрээ мэрэгжлийн бус гих тодголтой цагийн ажилтнууд энэ салбарт асар ихээр ажилдаг. За нэг талаасаа хүмүүсийг ажлын байраар хангаад цалинтай орлоготой болгож байгаа сайшаалтай. За гэтэл нөгөө талдаа хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг юус хангаж чаддгүй. Ингэж л статистик мэдээлэлээс харуул Монгол улсын хэмжээнд 2002-оос 2017 онд нийтдээ 5900 үйлдвэрлэлийн ослол бүртгэгдсэн. Ослын улмаас 1122 хүн нас барж 1194 хүн хөгжлийн бэрхшээлтэй болж 4101 хүн хөдөлмөрийн чадвараа түр алдсан. Аимшигтай өндөр тоо байгааз. Энэ юунастай холбоотой вэ гэхээр түрүүс нөө хөдөлмөрийн аюулгүй байлаа. Одоо Улаанбаатар хотын манай Улаанбаатар хот чи ерөнхийдөө гадагшаа биш дотгошоо хөгжилтэй гэсэн том шүүмжлэлтэй. Тэгвэл гадагшаа биш дотгошоо хөгжилтэй Улаанбаатар хотын чинь үнцэг болон бүртэн нүх ухчихсан, үнцэг болон бүртэн арматурын төмөр зоочсон, үнцэг болон бүртэн цемент цутгачихсан. Энийг хэн хийж ийнэ гэхээр инженер нэртэй 1 хүн, дагалдан нэртэй туслах ажилтны нэртэй 20 хүн хийж байна. Эдгээр хүмүүс за тэр заавар зөвлөгөөнийхэн дагуу барилгаа барьдаг юм бол хамгийн гол нь өөрсдийнхөө хөдөлмөрийн аюулгүй байдлыг ерөөс хангаж ажилддаггүй. Үүнээсээ болоод маш олон зуун залуучууд хэдэн 10-аар тоологдох залуучууд хэдэн 100-аар тоологдох залуучууд эрүүл мэндээр хохироод байна гэдгийг анхааруулах гэдэг юм аа. Тийм учраас бас энэ дээр бол манай мэрэгжлийн байгууллагууд ялангуяа энэ дээр энэ барилга бариулж байгаа компаниуд нь анхаараач. Бид нэр юм болгоны тэр нөгөө нэг барилгын яамч гэдэг юм уу эсвэл юм болгоны мэрэгжлийн ялч гэдэг юм уу энэ газрууд руу бол шидмээргүй байна. Барилга бариулах захиалга өгчсөн компани нь та хэрвээ манай барилга дээр ажиллаж байгаа бол ийм дүрмүүдийг заавал ягшлт биелүүлнэ шүү. Тэгэхгүй бол уучлаарай би таныг ажиллуулахгүй байна. Манайх боломжгүй гэдэг ийм шаардлага тавьж сурмаар байна л гэж хэлэх гээд байна. Тэгээ нас барсан хүний тоогод энэ аимшигтай график байл. 2003 онд жишээлбэл Ослоор 381 хүн үйлдвэрлэлийн осолд орсноос 50 хүн нас орж ирсэн. Тэгсэн чинь хамгийн өндөр нь 2008 онд 491 хүн осол болсноос 162 хүн нас орж ирсэн. Өнгөрсөн онд буюу 2017 онд 322 осол болж ирснээс 27 хүн нас орсон. Энэ аимшигтай тоо шүү. За жишээлбэл ингэж юм л да осол гарах шалтгаан дээр өргөх механизмын эвдрэл гэмтэл 102, ажлын хувцсны одоо стандарт бус гэдэг шаардлагаар 197, тоног төхөөрөмжийн эвдрэл гэмтэл 453, техникийн процессын зөрчсөн 595, тээврийн хэрэгслийн эвдрэл гэмтэл 737, аюулгүй ажиллагаа арга барил хангалтгүй суралцсан 1129 ерөөсөө. За уналт нуралт 1402 гэдэг. Ерөөсөө энэ аюулгүй ажиллагаа хөдөлмөр аюулгүй байдлыг ерөөсөө хангаж ажиллах хэрэгтэй гэдэг зүйлийг ухаан санаандаа бүр сайтар суулгамаар байна. За дараагийн нэг мэдээ Оллоо цэгийн мен дээр гарчихсан байлаа. Цуслангийн төлбөр өдрийн 28-аас 30 мянган төгрөг байна гэдэг. Манад бол цуслангийн тоо бол хангалтгүй байна гэдэг зүйлийг бол хэлдэг. Одоо цуслангууд чинь өнгөрсөн 7 хоногийн баасан гарагаас эхлээд бол хамгийн ихний цуслангууд 1-р ээлжийнхэн хүүхдүүдийг бол сурагчдыг бол амраагаад аваад эхэлчихсэн байна гэсэн мэдээлэл байгаа. За ингээд цуслангууд за ерөнхийдөө бол 6 сарын 10 гэхэд бол үндсэндээ эхний ээлжийг аваад жигдэрсэн байна гэсэн мэдээлэл байгаа. За тэгвэл нийт одоогийн байдлаар 24 цуслан бол нийслэлийн ногоон бүс орчмын газруудаар бол үйл ажиллагаа явуулдаг юм байна. За ингээд энэ цуслангуудын өдрийн төлбөр нь түрүүн хэлжсэнчлэн 28-аас 30 мянган төгрөг буюу 5-аас за 7 хоногийн хугацаатаагаар бол амарна. За энэ хугацаанд бол өдөрт бол 28-аас 30 мянган төгрөгийн төлбөрийг төлөх нэ гэж эндээс ойлгож болно. За тэгвэл Монголд үйл ажиллагаа явуулдаг цуслангууд хамгийн гол нь төлбөрийн үнэтэй гэхээсээ илүүтэй үйл ажиллагаа нь одоо энэ хүүхдүүдийн одоо үүдийн ая тухтай байдлыг хэр хангаж чадах вэ гэдгийг бол бид нар ярих цагт болчихжээ гэдэг үднээс энэ хүн мэдээлэл хүргэх гэдэг. Яагаад тэгэхээр өнөөдөр Улаанбаатарын ногоон бүсэд үйл ажиллагаа явуулдаг 24 цуслангийн үндсэндээ 98% шүү. 1900-аад оны 1970-60-аад 1980-аад оны үед ашиглалтанд орсон барилга байшинтай. За засвар хийж байгаа нэрээр зөвхөн ханы бодог болон ор болон дэвсгэрт агуулсалдаг. Байшин барилгуудын хувьд 1900-аад оны одоо нөгөө Facebook орчинд бол нөгөө үлэг гэрүүлийн үеийнхэн гэж доромжилдаг шүү дээ. Тэгвэл тэр 1900-аад оны үед ашиглалтанд орсон байшин барилгуудад бид нэр
дөнгөж сургуульд орсон жоохон бага ангийн хүүхдүүд өсвөр насны хүүхдүүд амраагаад ахын хэр зохистой вэ гэж. Энэ дээр бид нар бодлохоор цуслангуудынхаа байшин барилгуудыг өөрчлөх шаардлага байна өнөөдөр ялж байгаа юм. Тэгэхгүй бол зуны цаг гэдэг хэцүү, байгаль цаг уурын бэрхшээл гэдэг хэцүү. Би муухай болно гэж байгаа юм биш. Зүгээр яг амны бэлгээс ачлын бэлэг гэдэг. Гэхдээ бас ямар ч зүйл сэрэмжлүүлэг анхааруулга илүүдэхгүй. Бороо шороо ордог. Ямарваа нэгэн салхи шуурга дэгддэг. Тэгвэл 1900-аад оны үед баригдсан энэ цуслан нэртэй энэ одоо панярын байшингуудын чанар хэр байгаа гэдэг дээр анхаараач гэдэг үднээс энэ хүү мэдээллийг бас үзэж та бүхэнд хүргэж байгаа. За, нэвтрүүлэг бол үргэлжилж байгаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт манай хоёр бол захиа өргөдөг. Тэгээд өнөөдөр ирсэн захидлуудаас би нэг захиаг хүргэе. Энэ дээр ингэсэн байгаа. Талархал 2018 оны 6 сарын 1-нд гэсэн Монгол комментэд нэгдий шудраг үнний дуу хоолой болсон 2 дүүгээрээ уламжлан Монголынхоо нийт их үрсэд талархал дэвшил. За 2 дүүгээр би унших зөв юм болоо гэв. Өөрхангай аймгийн Ээлмаа хожид даршаан совиллын совилогчд занга утас талархал илэрхийлье гэж тэгсэн байна. За яасан бэ гэхээр за ингэж юм. Талархалаа. Их үрсийн баярын энэ өдрийг тохиолдуулан Монгол улсын шудраг үнний дуу хоолой болсон 2 дүүгээрээ уламжлан за өрийн сайхан хангаад байгаа Аймаа хожиртын аршаан совиллын захирал онцгой бүтээлийн академик шилдэг менежер Гэрэлмаада болон за хамт олонд нь баярлаж талархснаа илэрхийлье. Биднийг аюул төвчнөөс аварч амьдрал хайрлан та бүхэндээ чин сэтгэлээсээ талархаж явдаг шүү. Та бүхний ажил хөдөлмөрөд улам өөдрөг байж өргөн олон түмэндээ их тус нэмэр болоорой. Та бүхнийг төр түмэн чин сэтгэлээсээ чин тэтгэн хүсэн хүлээж та бүхэн чин сэтгэгчлэн бүтэж байх бодлоготой. За талархал илэрхийлсэн нэрийг нь гүйцэд уншаарай гэн. За хичээе. За анх Сүхбаатар аймгаас хэвтэрт ирээд одоо олон түмэн дотор хөөр баяртаа яваа бат үлзий. За олонд амаараа зуудаг гэж нэрссэн инх сайхан гинэ. За Монгол улсын хөдөлмөрийн баатар Амгалан Норов сүрэн. За энэ талархлыг хүлээж аваад та бүхнийг за зорин ирсэн Архангай аймгийн өндөр насны 75 настай их тамир сумын Танжи хүү, Малчин Танжи хүү хүүхдүүдийн хамтаа гэсэн. За ийм талархлын хууц байгаа юм байна шүү. За нэвтрүүлгийн цаг бол энэ хүрээд өндөрлөж байгаа маань энэ цагтлыг уншия гэсэн манай хоёр маргааш унших багт угаасаа бэлгээ бүжээ хоёрыг хаягдсан байдаг. Манай хоёр бас маргааш энэ цагтлыг бас уншаад өгөөрэй. Тэгээ Монгол коммент нэвтрүүлгийн маань бас 2018 оны 6 сарын 4-ний өдрийн өнөөдрийн дугаар бол Гамбаяр миний бие дамжуулснаар бол ингээд өндөрлөж байна. За маргаашнаас эхлэн манай бэлгээ бүжээ хоёр маань бол томилтын хугацаа өнөөдрөөр дуусгар болоод маргаашнаас эхлээд одоо үндсэн үүрэгт ажиллаа бол хэвэн явуулаад үзэж та бүхэндээ мэдээллийг шуурхай за сонирхолтой хэлбэрээр хүргэх болно. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамт байсан үзэж та бүхэндээ баярлалаа. Монгол коммент нэвтрүүлгийг нүрээд өндөрлөж байна. Өөрөөгөө хэлээд нэвтрүүлгийг өндөрлөе. Монгол комментэд нэгдэцгээе.